байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ Өвөр хангай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2019 оны догчолт ногоон байгууламжийг дэмжих хичээл болгон зарласны хүрээнд Өвөр хангай аймгийн хас телевизийн уран бүтээлчид бид бүхэн Niiteeree мод тарийг цоврал нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Энэхүү нэвтрүүлгээрээ бид бүхэн модыг энгийн мод болоо гоёгийн модыг хэрхэн тарих аргачлалыг мэргэжлийн хүмүүстэй хамтран үзэгч та бүхэндээ тэл хичээл болгон цоврлаар бэлтгэн хүргэх юм аа. Энэ удаагийн дугаарт маань Өвөр хангай аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын ойн нэгжийн дараа ган хоёг оролцож байна. Бид хоёрын хувьд хамгийн ихээр таригддаг улаас модыг хэрхэн тарих талаар үзэгч та бүхэндээ өнөөдрийнхөө цоврал хичээлээр хүргэх болно. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр би энэ улаас модыг одоо хэрхэн тарих арга аргачлалыг одоо сурах гэж байна. За мод тарихад одоо хамгийн эхлээд одоо бид нар нөхөө бэлтгэнэ. Нөхийг бэлтгэнэ. За улаас модныхоо эхлээд онцлогийн талаар тий байгаль орчиндөө ямар ач холбогдолтой байдаг талаар нь эхлээд хоёлаа. Яа тийм. За улаас мод маань одоо бид нар одоо нийтлэг тарьдаг. За хурдан үржиж том болдог. За ер нь их богино хугацаанд том болдог ийм онцлогтой мод. За нөгөө талаар одоо лавар навчт улаас гэж ярьдаг мэргэжлийн хэллэгээр. За хүсэл төрөгчийг ялгаруулах тоос шороо нүр хүчлийнхийг шингээх талдаа бол их онцгой өндөр чадвартай мод. Манай төв суурин газарт одоо 1950-аад оноос эхлээд тарж ургуулж эхэлсэн. Одоо хамгийн их олон таригдж, хамгийн их одоо тарж байгаа модууд нийтлэг мод улаас мод юм аа. За тэгэхээр улаасаа тарих нүх маань ер нь хэдий хэмжээтэй байх ёстой тий. Одоо энэ талаас нүхнээсээ эхлээд яа. За улаас модны нүхийг одоо бид нар за нэг 60-аас 70 см-ийн диаметртай. За гүн нэг 50-аас 60 см-ийн гүнтэй нөхөж бэлтгэнэ. За ингээд нөхөө бэлтгээд нөхнөөс гарсан шороогоо одоо ийш нэг ингэж хамгаалж тавина. Одоо энд ингээд аваад тавьсан байна. Нөхнөөс гарсан шороогоо энд буцааж аваад тавина. За ингээд нөхийг 60 см-ийн диаметртай 50 см-ийн гүнтэй ингэж нэг бүртэлж ухаад нөхнөөс гарсан шороог за чулуу үндэс гэх мэт одоо хогормлын үндэс гэх мэт ийм үндсийг нэг хүртэл зайлуул тавих хэрэгтэй. Одоо бид нар ингээд нөхөө сая одоо ухаад бэлдсэн байна. За энэ улаас маань ямар нэгэн заавал тийм тусгай хөрс шаарддаг. За улаас мод ер нь навчт модонд бол одоо бид нар хөрсийг одоо онцгой бэлдэх хэрэгтэй. За бид нар бол одоо энд хөрсөө бэлтчихэд байж байна. Хөрс маань за 40-50% нь цэвэр хар шороо. За нэг 20% нь үндсэн бууц одоо элс. За бас нэг 30 орчим хувь нь элс. За нэг 10-20% нь одоо хайраг байх хэрэгтэй юм. За одоо бид нар ингээд за одоо ингээд бэлтгэсэн нүхэндээ одоо бид нар хөрсөө хийнэ. За мод тарихад за хөрсийг одоо ингээд бид нар газар дээр ингээд саяын хэлсэн одоо 50% хар шороо, 20% бууц, 30% элс гэсэн одоо юугаар ингээд бэлэн багшаацсан байж байна. За бид нар нөхөө ингээд ухаж бэлтгэсний дараа за энэ нөхийг одоо практикт энэ ёроолын хэсгийг нь зайлшгүй одоо нэг ухаас өмнө ингээд 10 см хүртэл ингэж зөөлж өгнө, сэрүүлж өгнө. За эндээс гарсан одоо том чулууг нь одоо ингээд аваад ингээд энэ одоо яг ингээд одоо үндсэндээ одоо нөхөө ухахад бэлэн болсон нүд байна. За тэгээ практикт нөхөө ухчаад одоо яг мод тарихынхаа өмнө бид нар энэ нөхийг хоосон багт нь услах хэрэгтэй. Яваасаа. Хэмжээний ус их вэ? Энэ одоо ер нь болж игэл ингээд энэ дотор гадар нортлоо одоо ус их хэрэгтэй. Одоо хоосон байгаа даа. За ханын жахан дор. За тэгээ ингээд ус ингээд тодорхой нөхөнд хийгээд нөхөнд ингээд дүүрээд ингээд шингэн. Шингэсний нэхэн дараа бид нар одоо тарих ажиллагаа эхэлнэ. Ер нь тэгээ хүмүүс маань улаас мод тарьж байхдаа юуг анхаарах хэрэгтэй юм бэ? За улаас мод бол нэг онцлог нь бол одоо маш хурдан том болдог. Одоо навч томтой мод учраас ерөнхийдөө ер нь усыг их хэрэглэнэ. За ямар ч навч модыг тарьсан одоо бид нэр эхний 1-2 жилийн одоо арчилгаа авчлагааг тогтмол сайн хийж явах хэрэгтэй. Яагаад гэвэл одоо ингээд зориудаар тарьж ургуулж байгаа учраас эхний 1-2 жил одоо үндс нь хөгжөөд газартайгаа одоо дасан зохицох хүртэл одоо бид нар зориудын арчилгаа хамгаалалт, урсгалгааны нарийн технологиг баримталж хийхгүй бол
Мод маань одоо эхний 1-2 жилдээ одоо өгөх магадaltaй. Ингээ арилж ургуулад яасан мод бол одоо 3 жилээс үндсэндээ биднээс арчилгаа авчлагын асуудал шаардахгүй болно. За тэгэхээр ерөнхийдөө хөрснийхэн талаар бас хоёлаа ярил. Хөрс маань бас хүмүүс заримдаа нойтын шороо хийх хэрэгтэй байдаг юм уу? Хуурайг хийх хэрэгтэй байдаг юм уу? Тэр гэж ярьдаг. За энэ хөрсөн дээр одоо бид нэр ийм ажиллагаа хийх хэрэгтэй. За хөрсөн дээр би тэр одоо юуг нь хэлсэн. Нэгдүгээрт бүтцийг хэлсэн. За нэгдүгээрт одоо 50% нь хар шороо, 20% нь бууц, 30-аас 30 орчим хувь нь хайрга илс ингэж орох хэрэгтэй. За нөгөө талаар бид нар энэ усан нүхнээс гарсан энэ шороогоо бас зохих шиг энэ одоо бас мөн энэ юутайгаа холж өгч болно. Зүгээр навчит мод тарихад нэг ийм иргэдэд анхааруулж хэлэхэд бид нар энэ навчит мод тарж байгаа тохиолдолд заавал одоо энэ уулын хар шороо хийнэ гэсэн ойлголт байгаад байгаа юм. За энэнийг бол одоо зүгээр бид нар зөвхөн илсээрээ орлуулж болно. Илс бууц хоёроо энэ өөрийнх нь гарсан хөрстэй холиод ингэж хийхэд болно. Зүгээр шилмүс мод тарж байгаа тохиолдолд одоо нөгөө хар мод нарс хуш гэдэг яг уулан дургадаг ийм мод тарж байгаа тохиолдолд бид нар заашгүй нэ уулын микростой хар шороог заавал хэрэглэх хэрэгтэй. Тий. За болж игэл одоо болцоо олдвол хар шороог хийх сайн л да. Зүгээр одоо навчт модонд бол бид нар зөвхөн одоо дор байгаа гарын дорогоо энэ бууц илс ашиглаад ингээд тарж болно. Улаасны маань хувьд насжилтын хувьд тэр бол. Улаасны насжилтын хувьд навчт мод бол ер нь 100 гаруй настай шүү дээ. Ер нь мод ер нь өндөр настай шүү дээ. Тэгээ ардл тарлаж ургуулад энэ төр байвал ер нь одоо бид нар 100 200 жил шиг ургана. Одоо манайд одоо 300 жил шиг ургасан улаас одоо ховд хотод энэ төр одоо байдаг шүү дээ. Тэгээ 200 жил болсон, 300 жил болсон тий. Модны насжилтын хувьд бол бүр өгшөр одоо байхгүй болно гэдэг байдаг юм. Өөрөө ингээд биологийн процессор ургаад л байна. Тий. Аржлахгүй тордохгүй бол одоо их богино хамстай. Малдад дүүчгэл гэдэг харамсалтай ургахгүй. Тэгээ улаасны хувьд бол тийм одоо байнгын урьдчилан ажиллагаа их шаардаж явах хэрэгтэй юм. За бид хоёртой хамт улаас модыг тарахад 10 ихээр цэцэрлэгжилт орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоо үйлдвэрийн газрын ажилтнууд маань хамтран тарьж байгаа. Одоо ингээ бүгдээ сайхан холж игсээ хайлаа. Тий. За тэгээд энэ дээр шинэ том чулуу энэ үндсийг сайн ялгаж байна. Тий. Эдгээр нь одоо ямар. Тий, одоо энэ үндэс ийм үндэс одоо ингээд энэ хөрс рүү орохлоор ингээ уучлахлаар энэ одоо хог ургамал болон одоо өөр төрлийн өв сургаад нөгөө модных нь одоо үндсэнд нөлөөлж эхэлнэ гэсэн үг тий. Тий. Модны үндсэнд нөлөөлнө гэсэн үг. Тэгээд холхоос өмнө одоо ингээд багшаарч байгаа байдаг. Тий. Энэ дээр том чулуугийн сайн түүх өстой. Том чулуутай агаараа бас ургах нөлөө. Том чулуу одоо нөлөөлнө шүү дээ, тийм ээ. Одоо хөрсийг буруу бэлдснээс шалтгаалаад модны маань үндэс одоо хөгжрөх муудах тохиолдлоос бас хэлбэг өгдөг шүү дээ, тийм ээ. Тий. За хөрсийг ингээд бүтцийн хувьд ингээд зөв хийчихвэл одоо хөрс муудна гэж байхгүй. За зүгээр бид нэр одоо энэ зориудын үржил шимгүй хөрс одоо өөрөөс нь гарсан шороо юм уу одоо өөрөөс нь манай аймгийн хувьд бол одоо нөгөө лаг шар шавар гардаг. Энийг одоо бүрэн солих хэрэгтэй байгаа юм. Тий. Тэгэхгүй бол эргээд нөгөө модонд бол нөлөөлнө гэсэн үг тий. Модны үндэс чинь ямар вэ? Уртагаа болоо. За ерөнхийдөө хөрсөө хийгээд модоо суулгахад бол суулгацаа суулгахад бол бэлэн боллоо тийм ээ. Суулгацын талаараас одоо. За суулгацын талаар. За бид нар одоо ингээ нөхөн бэлчний дараа хөрсөө бэлчний дараа суулгах модоо сонгож явна. За суулгах мод маань за мод уржуулгын газраас ухаж авсан. За үндэсний хөгжил сайтай, тэтмийн хөгжил сайтай, зөв ургалалтай. Хамгийн гол нь одоо энэ үндэс одоо хатаагүй, гэмтэлгүй ийм модыг сонгож авнаа. Энэ бол дөнгөж сая одоо бид нар мод уржуулгын газар дээр сухаж авчираад одоо суулгахад бэлэн болсон мод байна. Ер нь иргэдийн маань суулгацын үед бас нөгөө тасалгааны цэцэг тарьж байгаа юм шиг нэг цэцгийн усанд байлгаж гал хийчихдээ энэ бас буруу юу? Буруу. Яг усан дотор байлгах нь буруу. Зүгээр өөрийнх нь чихтэй ингэж хадгалж байгаа. За нөгөө талаар тарихаас өмнө ингээд хүмүүс ил бариад ингэж яваад байдаг. Энэ маш буруу. Одоо ер нь удахгүй ингээд энэ
үндсэн дээр байгаа хялгсан судсууд ингээд хаталдаг өдөрх юм бол ер нь мод урахад хэцүү болж байна. За нөгөө талаар мод суулгахдаа одоо бид нэр одоо ингээд суулгаж эхлэх чинь энэ XAC-г мод үндэсний хүзүү гэж ярьж байгаа юм. Одоо энэ үндэс иш хоёрын яг голд байгаа. Энэ үндэсний хүзүүг маш тохируул тарина. За нөгөө талаар одоо нэгэнд нүхэнд багтахгүй одоо нөгөө модорлын гадараас том үндэстэй мод байгаа учраас зарим үндсийг бол ингээд үзүүрээс нь таарч болно. Одоо энэ дээрс энэ таарж үзүүлээ. За энгийн хаачаар таарч болно. Энэ нэг нүхэндээ. За одоо тайлт хийхэд яаж шууд ихтер нь хайчт юм уу эсвэл ташуу. За үндэс бол ингээд лашуу юугаар нь таарчих хэвээр ингээд майныг яасан жоохон таарчих. Ер нь мод тарихад бас цаг уурын орчин цаг агаарын байдал нөлөөлөх үү? За цаг агаарын байдал нөлөөлнө. Ус уур амьсгалын өөрчлөлт бас байлгүй яхаа. Бид нар ихтэй зориудаар тарж байгаа учраас заавал энэ одоо энэ урах орчныг бүрдүүлж одоо энэ услага арчлагыг л тогтмол хийж л одоо яаж байгаа. Түүнээс одоо байгаль дуруудаг модыг бол бид нар байгаль даатгаал орчих штэ. Тий. За юугаа хийе. За ингээ бид нар ингээ голд нь одоо шороогоо овоолцсон байна. Тэр гүнзгийс болох уу? За энэ үндэсний хүзүүний бүдүүн энэ үндэсний хүзүүний орой энэ нүхний амсраас доош нэг 10 см-ийн хэлтэл таарах ёстой. За би л одоо ингэ тарж за шороогоо хий. Тий. За тэгээ ингэ шороон дээр байрлуулна. Энэ үндсийг одоо энэ нүхэнд нь ингэ сайн тарааж өгнө. Ингээд нугалж болохгүй. Одоо маш сайхан тий. Гоо ингээд нугалчихлаар одоо юу вэ штэ. Энэ одоо энэгээр одоо нөгөө ус шим тэжээлийн авдаг юм чинь энэгээр одоо нугалгачглаа авчдахаар болно. Тэгэхээр энэ үндсийг шороон дээр сайхан барьж гаад ингээд жигд сайхан бовол тарааж өгнө. Ингээд суулгасан машин ер нь одоо хацлагаа хийсний дараа ер нь хизээрээс цэцгэлж эхлэх вэ? Одоо ингээд энэ бол одоо нэг моторлын гадар сэрсэн ургаагүй ерөөсөн 50 байдалд байгаа мод. Одоо ингээд 5 сар гараад одоо 3-4 хоногийн дараа одоо ингээд мод ургах орчин бүрдсэн байж байна. Тэгээ энэ дээсээ ирээл ингээд одоо ногоороо тэхлүүл ингээд болно. Одоо ингээд удахгүй ингээд энэ нахаа гөлөглөөд ингээд ногоорч эхэлнэ. За бид бүхний хувьд одоо ингээд модон тарьчихлаа. Хамгийн чухал асуудал бас дараагийн арчилгаа байдаг шүү дээ. Хүмүүс тариал суулгаал үлдээчихдэг тийм ээ. Арчилгааны асуудал модыг ингээд тарьчлаа. Одоо модыг тарьсны дээр одоо хамгийн гол юм арчилгаа байгаа. За эхний жилдээ бол одоо бид нар арчилгааны асуудлыг онцгой анхаарч ажиллана. За нэгдүгээр услага байгаа. Услагааг бол одоо анх ингээд мод тарьсныхаа дараа бол 40-60 литр усаар энэ хантал нь услана. За хугацааны хувьд одоо 7-оос 10 хоног тутамд одоо тогтмол услагааг тогтмол хийн. За нэг удаа услахтаа одоо хантал буюу одоо 40-60 литр усаар нэг модонд услана. За тэгтээ бол бас бид нар өглөө орой 2 одоо нар гарсан одоо өдөр биш өглөө орой 2 за бүрхэг өдөр юм уу ингэж услагыг хийж явах хэрэгтэй. Тэгээ бид нар нэг услагаан дээр нэг алдаа гардаг. Яадаг бол одоо халуун нараа гарч явахад өдрийн цагаар услаад байдаг. Энэ дээр бас зохимжгүй юм байна. Тэгээ нөгөө хүнээр бол хатгаа авах. За тий. Хатгаа авах гэдэг нь одоо нөгөө тухайн мод маань одоо ингээ өдөр сайхан навчин дэлгэрсэн наран дээгээд одоо нарны энергийг ингээд өөртөө яг шингээгээ байж явахад нь бид нэр зориудаар пал хийтэл ингээд услах бол маш буруу юм байна. Тий. За бид нар энэ модон дээр одоо энэ хөрцөө ингэж хийчихэд нөгөө чирчгийг хийнэ. Одоо тойрол чирж ин тийм ээ. Одоо наад цараахан жоохон нэмэх хэрэгтэй тийм ээ. Гიშгэ чирж өгөх. Ер нь яг модоо хөдөлгөөнгөө олтол чигжих хэрэгтэй юм. Жоохон ингэж нөгөө гიშгэ гэхлээр нөгөө үндсэн маань жоохон дарагдсан байгаа штэ. А энийг бас дарагдсан ингэж суллахын тулд энийг жоохон татаж ингэж хангааж өгнө. Тэгээ мөн ингэж услахад бэлдээд одоо ингэж тойрол чигж өгнө. Мод тарих гэдэг бол их нарийн ажил гэдэг шүү дээ тийм. За энэ их нарийн ажил. Эхнээс нь одоо яг технологийн дагуу тарихгүй бол бид нар энэ дээрс их алдаа гардаг. Одоо ялангуяа сая хэлсэн тэр үндсийг одоо манайхан тарих гэж байгаа нэгээд ингээд цаг гарan шихуу 2 цаг шихуу ингээд ил барьсан нэг хэсэг ингээд барайг өгөөд байдаг. А нөгөөд бол нөхөө авах жоход нэг нь тарих гэж байгаагаа барай згшоод байдаг. За энэ өдөр маш буруу. Дулаан орчин хадгалах хэрэгтэй юу? Ер нь
үндэс бол одоо ер нь ил гарах шүү дээ. Ямар модны үндэс. Тий. Тэр утгаараа ингээд бид нөгөөдхийн хашид тарих гэж байгаа гээд удаан хугацаагаар ил бариад зогсоолдог. Энэ л их болохгүй. Буруу. За ерөнхийдөө ингээд тарих ажил дууслаа. Жохон шороогоо нэмээд өгөх үү. Ерөнхийдөө одоо дуусах төгч юм тийм ээ. Одоо тарсныхаа дараа юун дээр анхаарах хэрэгтэй вэ? За тэгээ услагаагаа хийгэн. Одоо бид нар ингээд тариад дуслаа. Одоо усаа хийж өгнө. Усаа энэ нүхийг одоо хандлан ингээд туслах хэрэгтэй. За тарсны дараа энэ модыг одоо юу болоход энэ мод маань одоо мод үржлийн газраас авах ирсэн учраас тодорхой хэмжээгээр одоо бага зэргийн үндэсний гэмтэл бол авсан байгаа. Тэгээ энэ үндэсний гэмтэл энэ мөчр нахаг одоо үндэсний системд бас тааруулж ачааллыг багасгахын тулд одоо зарим мөчрийг ингээд дороос таньж өгнө. За энэ зориудын хаачаар ингээд одоо эхний яжинд энэ юг ингээд бас дали. Ингээд тийм энэ дали авчихна. Энэ зарим үндсэн гатсан ийм мөчрүүдийг дороос ингээд танаад өгчихнэ. Тэр модны урамхад бас юм. Ачаал багтаа. Одоо шилбэлийн гэмтсэн юу ингээд аваад өгчихнэ. Энийг зөв бүтцтэй мод болгохын тулд манайхан одоо энэ уяасыг ингээд олон салаа ургуулчихдаг. Зөв бүтцтэй бол уг нь одоо нэг тэл байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр одоо манайхан ингээд олон салаа ургуул. Ялангуяа газрын хөрснөөс дэш ингээд дороос шижмээр ургадаг мод байгаа юм. Тэгэхээр тэрний надад авч танддаг учраас ингээд олон салаа юу үзүн муутай мод болоод ургацдаг. Тэгэхээр одоо ингээд тарсныхаа дараахнаас энэ модоо энэ доотлын мөчрүүдийг эхний жилд ингээд танаад өгдөг байна. За дараагийн жилд ингээд багаагаар дээшлүүлээд ерөнхийдөө нэг гол штэ нэг том зөв цаглагаар ийм бүтцтэй модал болгоно гэсэн үг. За энийг одоо манайхан хийж одоо мэддэггүй. Тэгвэл одоо гэр орондоо бол зөвхөн ердийн хаач хэрэглээд урцхан хаач хэрэглээд модныхоо гол ишийг гэмтэж ихгүйгээр нэг ийм зай үлдээгээд ингээд тар ийм зай үлдээгээд ингээд харьцаж болно. За ямар нэгэн муугар нөлөөлөхгүй шүү дээ. Энэ одоо муугар нөлөөлөхгүй. Нөгөө талаар нөгөө үндсэнд бага ачаалал өгч байгаа. Нөгөө үндс чинь зарим нэг гэмтсэн нөгөө талаар шинэ орчинд тасах учраас үндсэнд бага ачаалал өгөхийн тулд зарим мөчрийг ингээд танаад өгч байгаа. Жахад намар ингээд тайрчдаг шүү дээ тийм үү? Өвлийн цаг. Тэгээд болонд нь ингээд шохоод өгсөн. Энэ нь нас юм. За энэ таарсан мод ус энийг бүрэн чийг алдна. Энд чинь одоо ус уг нь процесс явж байгаа юм тийм ээ. Чийг алдуулахын тулд одоо тодорхой хэмжээний будгаар юм уу одоо чийг алдуулах арга хэмжээ авна. За нөгөө талаар одоо хавар намар хийж байгаа одоо хотын гудамжинд хийж байгаа тайрлал зөвл нэгдүгээр цэвэрлэгээний асал бүгдэлтэй. Нөгөө талаар бас залуужуулах, хэлбэржүүлэх гэсэн огтлолтуудыг бол одоо том болсон модонд хийдэг. За энийг бол одоо хавар тайм байгаа үед нь модыг хийж байгаа юм. Зүгээр тарьсан модонд бол зүгээр энэ зэргийн одоо зүгээр баг зэргийн таналт хийгээд ингээд тарихад болно. Ер нь модыг одоо хорхоо шавжнаас хамгаалахын тулд бас ямар хамгаалтыг хийж өгөх вэ? За улиасан дээр бол одоо хорхоо шавжнаас хамгаалах. Улиас бол одоо бас хэмзэг хөрснөө бүтцэх болдог мод. Хөрснөөс одоо янз бүрийн хортон дамжина. Тэр зорилгоор одоо бид нар улиасны ишийг яг 1 м хэртэй дандаа шохоодж энгийн шохоогоор шохоодж өгнө. За одоо таны бас улиас тарж байгаа иргэдтэй хандаад бас хэлэх үг юу вэ? Тийм ээ анхааруулад бас нэмэлт мэдээлэл өгөх. За улиас бол маш хурдан одоо ургадаг мод. Ердөө одоо жилд одоо зарим одоо таатай орчин дургасан улиас маань одоо жилд 2 м хүртэл одоо өсөлт өгдөг шүү дээ. Тий. Ерөнхийдөө одоо бид нар одоо ингээ метр улиас тарлаа ингээ зөв ургуулах юм бол одоо ерөнхийдөө л одоо 3 жилийн дотор л одоо том мод болж харагдана. Тэгээ маш хурдан ургалттай. За ингээ мод маань ерөнхийдөө тариад дууссан одоо туслахаагаа хийж байна. Тэгээд бид бүхний тарьсан таны хашаандаа за тэгээ бидний ингээд хот орчныхаа ногоон байгууламжийг нэмэгдүүл хүн гүзэмжийг сайжруулах зүгээс тарьж байгаа мод болгон маань өнгөлөг өтгөн сайхан ургах болтугай тийм ээ. За мод маань ингээд сайхан ургах болтугай. Ингээд модны ач тусыг ярихад бол одоо ингээд бидний тарьсан энэ улиас мод гэхэд одоо 2 жилийн дараа ингээд том мод болж ургахтаа биднэрт нэгдүгээрт бидний одоо амьсгалдаг агаар хүсэл төрөгчийг маань ялгаруулдаг. За нэг газар тарьсан одоо 500-6 сарын их мод байх. Нэг төглөө гэхэд л одоо 270-аас 275 кг хүсэл төрөгчийг ялгаруулдаг.
За 34 кг тоосыг одоо зөвхөн өөртөө шингээж авдаг. За нөгөө талаар одоо бидний энэ машины 10,000 км явсан одоо нүүрсгчний жилд шингээж авдаг. Маш ажил бүгдэлтэй. За иргэн хүн нэг удаа одоо нэг ийм улаас одоо бидний тарьсан энэ улаас мөчийн нэг 18-аас 20 модыг одоо ингээд насан туршдаа тарьж чадах юм бол бид нар одоо эртэлгээс авч хэрэгэлсэн хүсэл төрөгчөө мөн одоо эртэлгээд нь буцааж илгэлж байна гэсэн үг. За баярлалаа. Ирээдүйд маань ерөнхий дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн тань ажлын өндөр амжилт. За тэгэхээр энэ дээдлийн энэ өнгөн хөрсийг одоо нэг ийм юу ашиглаад энээс одоо сертификат төмөр ашиглаад энийг одоо хүн гараар хайж болно шүү дээ. Тэгээд ашиглаад энэ хөрсийг ингэж байнга сийгүүлж өгч байгаа. Хөрсийг ямар ач холбогдолтой? Хөрсийг ялангуяа гацсны дараа ингээ өрөмтөөд багтаршаад одоо ингээд нягтлаад энэ хөрс маань энэний үндэс маань тодорхой хэмжээгээр бас агаар амсгалж явах хэрэгтэй. Тэр нөхцөлийг бүрдүүлж байгаа юм. Нөгөө талаар энд ингээд тэр үнийг ингээд зайлуулахгүй болохоор ингээд хог ургамлын үндэс үр байгаа. Энэ дээрс ингээд нийл хог ургамл урагчдаг. Тий. Энийг ургуулахгүй сайн арга хэмжээ. Ингээд одоо усны маргааш одоо бид нар энэ одоо ингээд хөнгөн хөрсийг нэг 5-аас 10 см-д заавал сэрүүлж өгч байгаа. За нөгөө талаар услахаас өмнө одоо бид нар энэ дээр одоо бууц хийгээд одоо хорголтой бууц тийм ээ. Хорголтой бууц хийж өгөөд эсвэл модны өвтөс хийж өгч байна. Эсвэл одоо их нягтаршаад хатуураад байгаа тохиолдолд хөрсөө хөнгөрүүлэхийн тулд одоо 0.50 хайрыг буюу одоо жижиг хэмжээний хайрах мөн хож өгч болно. Ингээд хамт усныхаа дараа ингээд энэ сэрүүлтийг маш сайн хийж өгч байгаа. Тэгэхээр усаа хийхдээ бас услахтаа яаж услах вэ? Ингээд дагуулж услах вэ? Эсвэл дээрээс нь ингээд модны нөхөйг одоо ингээд услахтаа бол бид нар энэ ханын дагуулж юм уу модныхаа ишийг дагуулад услах хэрэгтэй. Эсвэл одоо хүчтэй шаланкаар ярьж байгаа ус ингээд энэ хөрсийг бас ингээд ухаад усныхаа дараа онгичоод юу үндэс маань ил гарчдаг тохиолдол байдаг тий. Niiteeree моторын цоврал нэвтрүүлгийн маань анхны дугаар үзэгч та бүхэндээ хүрлээ. Анхныхаа дугаараар бид бүхэн нийтлэг хүмүүсийн тарьдаг улаас модыг хэрхэн тарих арга аргачлалыг үзэгч та бүхэндээ хүргэлээ. Үзэгч та бүхэндээ ерөнхий мэдээллийг хүргэж чадсан бахаа гэж найдаж байна. Өшөө ямар мод тарих талаарх мэдээллийг авахыг хүсвэл та манай тэл нэвтрүүлэгт хандаарай. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.